Тэгэхээр хоол шопинг нэвтрүүлэг танд үргэлжлэн хүрсээр байна. За тэгэхээр энэ удаахаа дугаараар хөт шүүчүүд та бүхэндээ зориулсан за эрүүл мэнд гоо сайхан төстэй хэрэгтэй бүтээгдэхүүн болох Турах кофе гэхэд болох гэж байгаамаа. Тэгэхээр орон дулаан цаг хаяан дэрлээ за ялангуяа эмэгтэй хүн бүр одоо гоёлог сайхан биеэрээ болохыг хүсдэг. За үүний тулд ч гэсэн маш олон арга хэрэгэлдэг шүү дээ. За тэгвэл өнөөдөр та санал болгон танилцуулж байгаа энэ хөт Турах кофе маань хамгийн эрүүл хямд зарлаа. Аюулгүй байдлаар хүсвэр танд бас байлаг сайхан биеийг бэлгэлэн гэдэгээр онцлогтой байгаа. Тэгэхээр бол турхын зовлон бол төлөвлөгөө сайн мэдчих байгаа. За өглөөнөөс орой болтол хоолоос өдөг толгойн эргэл яваад байдаг. За мөн дасгал хөдөлгөөн сунгуулалт хийх. За одоо үр дүн мэдэгдэхгүй үнтэй маш олон төрлийн эм тариа хэрэгэлдэг. Гэвч эцсийн дүрэнд турах биш ямар нэгэн санхүүгийн хохиролд ордог. За мөн цаг зав алддаг. Ийм байдал хохирол дуустдаг. За өнөөдөр та бүхэн бас санал болгож байгаа энэ хөө Турах кофе маань бол үр дүнгээ хэдийн баталж авсан олон олон бүсгүйчүүдийн талхлыг хүлээж авсан хамгийн эрүүл аюулгүй хурдан хугацаанд турадаг гэдгээр шалгарсан ийм бүтээгдэхүүн байгаа юм. Тэгэхээр та бүтээгдэхүүнийхээ дэлгэн мэдээлэл за мөн энэ хөө бүтээгдэхүүнийг хэрэглээд бас үр дүнг нь мэдэрч чадсан хэрэглэгчдийг томдохгүй олзуулах болно. Япон улсын тан эм үйлдвэрлэгч Ямамото Кампо бүтээгдэхүүн юм аа. Монголд хэрэгжүүлэх хяналтын хүнсний аюулгүй байдлыг шалгах лабораторийн шинжилгээгээр баталгаажсан бүтээгдэхүүн юм аа. Гаралтай цэвэр кофений шош, Мексик улсын Кэнл баш ургамлыг тусгай технологич боловсруулсан. Найрлагандаа энерг, липид, нүүрслүс, натр, кофе полифенолыг агуулсан. За тэгэхээр аливаа түүний одоо чанар үр дүнг бол хэрэглэгчд үргэлж баталж байдаг. За тийм ч учраас бол өнөөдөр та бүхэн санал болгож байгаа кофений хэрэглэгчдийг бид эхлээдээ бүрэлдэхүүлсэн байгаа юм. Бас Турах кофе хэрэглэх болон үр дүн нь ямар санагдсан бэ гэдгээс яриа эхлэе. Тэгэхээр таны хувьд бас өмнө нь турханд бол олон арга хэрэглэж ирсэн үү? Ер нь яагаад Турах кофег хамгийн сүлд бол хэрэглэх болсон бэ? Төрөл бүрийн Турах кофе, цай, нэмэлт бэлтгэмж, Herbalife гэх олон төрлийн мэрэгж өгч байгаа. Яг тухайн нөлөө үзүүлээд тэгээд бас Турах кофений хувьд хэм бол эвгүй амт хүмэртэй бас дотор муухай ариг бүр ухаан албалж байгаа тийм байдал төрөл орж ирсэн л да. Тэгээд бас их нь маш их өөрчлөлт юм билээ. Тэгээд би энэ кофег олон жил 2-3 жил ерөнхийдөө юм хэрэглэхгүй зөвхөн өөрийнхөө фитнес центрт явж байгаа. Тэгээд зөвлөлтэй энэ кофе гарч ирэх одоо манай найз танилцуулаад тэгээд би ууж утсан л тэ. А энэ кофе болохоор ямар ч тийм юу баггүй зүгээр л хар американо шигч юм да тэ. Тэрийг бодвол нэгэн зөөлөн айгүй айтаа. Бусад кофег бодвол хатад өгдөхгүй. Тэгээд дээрэс нь энэ кофений найрлага нь болохоор Бразил улсын кофений шош тэгээд лани бутны ханд орсон байсан. Тэгээд энэ нь болохоор эртээ болохоор нөгөө эмчилгээний журмаар хэрэглэдэг байсан юм ханд байх юм. Тэр болгоно аягүй таалагдсан л да. Тэгээд эмчилгээний юмда орвол учраас бас илүү гаж нөлөө байхаа гэсэн үгнээс би хэрэглэж үзсэн. Тэгээд үнэхээр таалагдсан. Тэрас нэрлэндээ ургамлын гаралтай, байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг агуулсан ямар нэгэн хэвлэмэд бодис байхгүй гэдгээр өнөөдөр та бүхэнд танилцуулж байгаа Турах кофе маань гадуур худалдаалагдаж байгаа гэдэг бүтээгдэхүүнээс ялгаатай байгаа юм. За тэгэхээр таны хувьд бас кофег хэрэглээд бас гэд хэлчихсэн байгаа. Тэгэхээр хоёлаас үр дүн сэтгэлээ хэвчтэй хуваалцъя. Бас хэд хэр одоогоор бас хэдэн килограмм